Арам нүзэгчтэй гаудсл ингээд татдгаа яратаар HD Beauty нэвтрүүлгийн шинэхэн дугаар танд хүрэх гэж байна. Тэгэхээр өнөөдрийн дугаараар танд арьс арчилгааны талаар заа бүр тодруулах юм бол мис аргаар одоо тарилгын аргаар хийдэг эмчилгээг одоо гэрийн нөхцөлд өртөө хийх боломжтой аргын талаар танд яг одоо танилцуулах гэж байна. Танд арам мэдэргий. Баярлалаа. Та бүхэндээс энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр клиникийн заавал эмнэлгийн нөхцөлд хийлгэх боломжтой байдаг. Ботокс одоо тарилгыг одоо гэрийн нөхцөлд хийх боломжтойсэн байна. Тэгэхээр ер нь ботокс тарилгын талаар ойлголтыг өгснөр хоёул яриагаа эхлэе тийм ээ. Ботокс буюу ботокс бол энэ манай өөрөө арьсан дээр тэр үүсэж байгаа үрчлээ тийм ээ. Тэрийг нэгдүгээр шийдэж өгдөг арга. Хоёрдугаар тарилгын арга байсан бол одоо орчин үед нөө юм хөвчгийн хэрээр бид нар өдөр тутмын арьс арчилгаанда ингээд тосон хэлбэрээр төрхөж болохоор ингээд бүтээгдсэн байгаа. За энэ ботокстой тосныхаа талаар би та бүхэндээ илүү дэлгэрэнгүй танилцуулъя гэж бодож байна. За ботокстой тос маань юугаараа давуу талтай байдаг вэ гэхэлэр Солонгос болон Францын хамтарсан Colmer Korea гэдэг компани бүтээгдсэн байгаа. За энэ маань хамгийн анхны ботокстой тос. За ботокстой тос маань юугаараа илүү давуу талтай байдаг вэ гэхэлэр нано олон биотехнологийн хосолмол аргаар гаргаж авсан учраас таны арьсны бүх тэр давхаргуудад илүү хурж үйлчлэгээрээ давуу талтай. Ийм бүтээгдэхүүн байгаа. Ботокс гэдэг маань өөрөө байгалаас гаргаж авсан уураг. За тэр уураг маань өөрөө арьсан дээр ингээд түрхэгдээд ирэхээр бидний одоо арьсны 1 2 3 дугаар давхарга хүртэл үйлчлээ. Тэрний доор байгаа булчинд хүртэл үйлчлэгээрээ давуу талтай. За арьсан мэдээж тодорхой хэмжээгээр хөвшөлт явагдаад ирэхээр булчин маань өөрөө ингээд агшаад жижигрээд нөх хүн ингээд нас ахих тусам хөвшөр жижигрдэгтэй яг айн тулардаг тийм ээ. Булчин тэгж агшиж жижигрч өгч байдаг. Тэр агшаад жижигрээд хөвшөрж байгаа одоо нэгсэндээ хөвшөлтийн процесс явагдчихаа тэр булчин сулалж өгдгөр юм давуу талтай байгаа. Тэгэхээр бидний арьсан дээр үүсэж байгаа тэр үрчлээ маань нэгдүгээр тэнийгдэн. За хоёрдугаар липо буюу арьс өргөх юм үйлчлэгээ давхар орчихсан байдаг байгаа. За энэ хөө ботокстой тосыг та өдөр тутамдаа хэрэглэснээрээ арьс маань өргөгдөж өхөн байна. За мөн үрчлээ те одоо арьсны хөвшрөлтийн асуудлаас шийдэгдэж өгнө. Арьсан дээр үүсэж байгаа тэр хөвшрөлтийн процессыг тодорхой хэмжээгээр энэ маань өөрөө сармагжуулж өгч байна гэсэн үг. Тийм байна тийм. Тэрнгээрээ маш давуу талтай. За тэгээд сүүлийн үеийн тоснууд маань минималист буюу бас л нөгөө нэг олон юм хэрэглэхгүйгээр нэг савнд ингээд шийдэгдээд өгцөн гэдгээрээ бас их давуу талтай. За энэхүү тос маань өөрөө өглөө пудр кремд ороод түрхэгдчихэн. Орой бол нүрэ угаа цэвэрлчихээ тосоо түрхчихэн. Цохны тос түрхэх шаардлагагүй. За сүүн шингэн одоо лошн гэж ярьдаг те. Шингэн тос түрхэх шаардлагагүй, тоник түрхэх шаардлагагүй, эссенс, арьс арчилгааны өдөр тутамдаа хэрэглэдэг 3-5 бүтээгдэхүүн байдаг. Тэр бүгдийг хэрэглэхгүйгээр энд нэг тосыг ерөөсө орлуулад өгчихсэн учраас та бүхэн маань энэ тосыг хэрэглэхэд өдөр тутмынхаа арьс арчилгаанаас илүү одоо үйлчлэгийг авна гэсэн үг байгаа. За ботокс буюу тарилгын арга гэж байгаа тийм. Тарилгын арга маань өөрөө доороос дүүргэлт хийж байгаа учраас энэ маань нөгөө тодорхой хугацаанд бас нөгөө хийгдэх заалттай байдаг бол өдөр тутмын арьс арчилгаанд ороод ирсэн ботокс тос маань та өдөр тутундаа ерөөсөө тос түрхэж байгаатай адилхан тосоо түрхээл явж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгээд одоо жишээ нь ботокс тариулахад бид нэр тодорхой нүүрнийхээ цэвүүдэд бас тариулж байгаа шүү дээ. Жишээ нь доотлийн цохол тодорхой хэмжээний унжил сулралт үүсээд үрчлээ үүссэн тохиолдолд тийшээ ботокс тариулах юмш боломжгүй байгаа бол энэхүү тос маань өөрөө тэр доотлийн одоо нүдний доотлийн цавх те нүдний хажуудлын цацраг үрчлээч гэдэг юм бүхэл хэсгүүд зүрхэгддгээрээ давуу талтай. За зарим эмгтээчүүд маань нөгөө нэг гүн үрчлээ суугаагүй тодорхой хэмжээгээр нэг өнгөц үрчлээ суучсан ботокс тариулахад бас боломжгүй тийм нөхцөлд бол энэхүү тос маань түрхээд 2-р мөн 3-р 7 хоног дээрээсээ тухайн хүнийхээ арьсны сулралтаас ашиглатгалаад 2 мөн 3-р 7 хоног дээрээсээ үрчлээнүүдэд шууд татаа явчихдаг. Давхар арьс өргөгдөө явчихдаг. Бидний одоо нэг хамрын гоо гэж ярьдаг тийм хамрын гоо энэ жавжны уруулны жавж орчмын хэсэг айгүйх унж сулрдаг. Тийм яг энэ тийм. Тэр маань өөрөө ингээд давхар өргөгдөөд өгчдөг. Тэр нь бүр илт мэдэгддэг. За тэгээд бүтээгдэхүүний хувьд бол үр дүнгээ 100% өгдөг ийм бүтээгдэхүүн байна. Дүрсэн өдрөөсөө эхлээд
арсан дээр хураашил шууд арилаа авчиж байгаа. Хураашилт бол шийдэгдэв. Шууд арилаа авчиж байгаа. Харин үрчлээ одоо татагдах дэш өргөгдөх одоо үр дүн бол 2-3-7 хоногийн дараа багнах шүү дээ, тийм ээ. Эмэгтэйчүүд маань ингэж асуудаг коллагентай бүтээгдэхүүн хэрэглээд одоо янз бүрийн гэларонтай бүтээгдэхүүн үрчлээний эсрэг антиврингл те антиэйжинг ингэж бүхэл төрлийн үрчлээний нарлахтай бүтээгдэхүүн хэрэглээд ерөөсөй бас нэг хангалттай үр дүн харагдахгүй байна. Арсан дээр бас тодорхой хэмжээнд чиглэлэг бас алдагдаж байна гэж ярьдаг. Одоо мэдээж хавар олж байгаа арс хуурааш нь тэрийгэ дагаад арсан дээр хөвгшрэлт бас тодорхой хэмжээгээр явагдана. Тэгэхээр бид нар энэ тос маань өөрөө 3 төрлийн пептид нэрлэг орсон маа. Пептид гэдэг маань өөрөө арсан дээр тэр коллагеныг өөрийг нь одоо коллагений нийлгэжлтийг одоо нэгсэн дээр өөр өөр нь маш сайн идэвхжүүлж өгдөг. Тэр коллагентай бүтээгдэхүүн хэрэглээд идэх дотроос уугааддаг арсан дээр бас нэг төдийлөн бас нэг хангалттай үр дүн харагдахгүй бол энэ гурван төрлийн пептид маань коллагений өөрийн ингээд одоо юу гэх юм сэргээгээд өөрийг нь идэвхжүүлээд өчхөөр нөгөө үр дүн маань хөлсөн хэмжээнд гарч өгч байгаа. 87% хүртэл коллаген өөрөө идэвхждэг. Одоо жишээ нь 40 гарсан эмэгтэйчүүд маань эрс нөгөө нэг арсан дээр урчлээ үүсэл, сулралт үүсэл арс өнгөхгүй болоо тий. Энэ бүтээгдэхүүн маань тэр асуудлыг шийдэж өгдгөөр их давуу талтай байгаа. Юу насны хувьд зааг байгаа юу? За насны хувьд бол мэдээж зааг байдаг. 40-с дээш насны эмэгтэйчүүд төрдөг. Гэхдээ энэ дээр бас нэг тайлбар хэлэх хэрэгтэй. Яагаад тэгэхээр солонгос эмэгтэйчүүд бол харьцангуй арсны хөвгшрэлт төр амьдарч байгаа уур орчин тий байгалийн чиглэлэг орчинд амьдарч байна. Идэж хэрглэж байгаа хоол хүнс нь бас илүү одоо юу гэдэг арсан тас таатаа нөлөө үзүүлдэг бол Монголын нөхцөлд бол яг илүү хуурай тий салхины нөлөө ихтэй нар бас их хуурц байдаг гэдгээрээ бид нар бол солонгос эмэгтэйчүүдээс 5-10 насаар илүү арсан дээр хөвгшрэлт маань илүү хурдан явагддаг. Тэгэхээр 40 онли хувьд бол 40 нас гэж байгаа боловч яг амьдрал дээр Монголын 4-5-тай тийм эмэгтэйчүүд маань арсан дээр ингээд тодорхой хэмжээ өрчлөө үүсэл эхэлдэг. Тэр тохиолдолд бол шууд хэргэлж эхэлдэг гэж болдгоороо давуу талтай. Юурээс ганцхан бүтээгдэхүүнээр өрчлөлийн асуудлаа шийдэх чинь коллагений идэвхжил маань өөрөө гоё идэвхжээд өчгөн байна. Дээрээс нь 50-60 насны эмэгтэйчүүд маань одоо арсны тол насны тол буюу цэвх нөсөөг бодвол арай нэг том хэлбэртэй гардаг байхгүй. Тэр цэвх нөсөө маань арсны толбон дээр одоо арсан дээр үүсэж байгаа тэр цэвх нөсөө бас давхар ингэж бүдгэрүүлж өгдөгөрөө давталтай. Тэр нь бол баг бүхэл асуудлыг ер нь нэг бүтээгдэхүүнээр шийдэх гэдэг шүү дээ. Нэг бүтээгдэхүүнээр шийдэх чинь. За дээрэс нь ганцхан тосоо бид нар 2 сар гарын хэрэглэнэ. Хангалттай хэрэглэждэг. Тийм байх тийм. Маш нэмгэн түрхэгддэг. Мөн дээрэс нь одоо ингээд зохины тос шаардлагагүй гэдэг утгаараа зохиндоо бас давхар түрхэгдээ авчидгаараа давуу талтай. Ер нь гоо зохины одоо арьс арчилгааны чигшүүл бүтээгдэхүүнүүд бол зохиндоо хүрхэхгүй гэж заадаг штэ тий. Тэгэнгүүт энэ бол зохиндоо ч адилхан түрхэгдэх. Тийм тухайн бүтээгдэхүүний найрлагаас их чухал аа. За энэ хүү бүтээгдэхүүн мандан ганц нөө ботоксын найрлагаас гадна 3 төрлийн пептид гэж ярьсан тий. Мөн антиоксидантар баялаг 31 төрлийн найрлаг орчихсон учраас таны өдөр тутмын тэр хэрэглээндээ авдаг арьсанд хэрэгтэй тэр бүх найрлагууд орчихсан байгаа гэж ойлгож байна. За тэгэхээр гаднаас түрхэх чухал боловч бас цэвэрлэгээ маш чухал байдаг. Цэвэрлэгээ цэвэрлэгээндээс одоо ер нь 20 гараад хэрхлээр одоо гуйжулах тий. Орчилгаа бол тогтмол хийж ашиглах шаардлагатай байдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр Dion брэнди гуйжуулах. Яа заавал Dion брэндийн гуйжуулагчийг онцолж ийм гэхэлэр нэгдүгээрт маш зөөлөн чанарын, хоёрдугаарт нэг гэл хэлбэрийн болохоор маш их зөөлөн гуйжуулдаг. За энэ хүү тосоо бид нар ботокс тосоо өдөр тутамдаа хэрэглээд ирэхээр арьс маш сайн гуйждаг. Яа тэгэхээр бидний арьсан дээр тэр одоо нэгсэндээ арьс өөрөө сайн гуужаад нэгс өхмөл арьсаа бид нар гуужуулж явах тусмаа цаанаас арьс маань өөрөө нөхөн төлөвчөө шинээр арьс бий болоод ирэхээр арьсны өнгө өөрөө давхар сэргээд ирчихэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар нөгөө хуучин синтетик буюу одоо ширхэгтэй гуйжуулах хэрэг хэрэгэлдэг байлаа. Тэр маань өөрөө арьсыг тодорхой хэмжээгээр гинтээдэг тийм. Тэгэхээр одоо энэ Dion брэндийн энэ гуйжуулагч маань өөрөө маш зөөлөн чанарын, дээрээс нь давхар цайруулагчтай, гүний одоо чигшүүлэгчтэй учраас их зөөлөн одоо арьсыг нэг юмсанд аргадаж, инкрилж гэх юм уу та. Тэгж ийм гуйжуулдаг давуу талтай байна. 7 хоногийн 2 удаа арьсаа гуйжуулчихад болно. Яг тэгэхээр энэ хүү одоо ботокс тодс маань өөрөө нөө арьсыг маш сайн гуйжуулдаг учраас энэ гуйжуулагчаараа 7 хоногийн 2 удаа гуйжуулад араас нь тэр тосоо түрхээд өөр одоо илүү тотоо цэвэрлэгч шаардлагагүй болж байгаа. Тийм байна. За энэ хүү тосыг хэрглэж явах тохиолдолд бол баг маск тавих шаардлага гардаг байхгүй юу? Одоо арьсны төрөл гэж ярьдаг те бүх төрлийн арьсанд түрхэгддэг all skin type байгаа. За тэгэхээр бас нэг хөөрхөн онцгой бүтээгдэхүүн байгаа шүү дээ, тийм ээ. Бид нар нөгөө нэг сүүлийн үед кремик одоо
өө даргачныг тусна аваад нэг крем аваад тийм олон юм давхарлаа тийм тэнийг чийгшүүлэгч ингээд хэрглээд иддик араас нь мист цэцэл тийм энэ бүхнийг нэг дор шийдэж гисэн маш авсаархан хөрх юм биби крем сиси кремний нэгдэл ийм стиктэй крем баа за энэ хүү фаундейшн нь юура давталтай гэхэлэр за бид нар ингээд кремээ хэрэглэхдээ ерөнхийдөө суур нь бол шар суур байгаа шар суртай крем гэж ойлгож байна энэ хүү дунд нь байгаа цагаан одоо энэ болохоор эссенс Аа. Арсик го давхар чигшүүлэх юм тийм байх. Та ерөөсөө нүүрэндээ түрхлээ. Ард байгаа энэ багсаар нь ингээ сайхан. Оо, багсыг бас давхар багсаараа одоо тараагаад одоо пудр кремээ тараачин. За мөн дээрэс нь мэдээж энэ хэрэглээ бас тодорхой хэмжээнд хэрэглээд бохордно. Тэгэхээр бид нар бас давхар угаагаад өчнө. Крем байна. Тэгэхээр BB крем, CC крем хоёрыг нэг дор гэхээр бас маш онцлогтой. Тийм, маш онцлог. Хялбарчилж өгсөн. Хялбарчилж өгсөн. Энэ маань одоо 4 сарын хэрэглээ ага. Оо, 4 сарын хэрэглээ. За яваа давхарлаа гэхээр нэгдүгээрт өөд аргач орсон байна. Хоёрдугаарт эссенц орсон байна. Гуравдугаарт нарны амгаалт давхар орсон. Оо, нарны амгаалт. SPF 45 гэдэг бол 45 гэхэр чи айн нэлээд өндөр. Тийм байна. Тийм. Усны суртай крем гэж ирдэг. Бид нөгөө усны найрлагаар орчихсан крем бол яг хуу 50 грамтай идэх ч гэсэн маш удаан богино хугацаанд хэрэглэхдээ дуустдаг те. Энэхүү крем нь болохоор усны найрлага ороагүй учраас маш удаан хэрэглэгдэх нь тийм 12 грамтай мөртлөө маш удаан хэрэглэгдэх баг багаар хэрэглэгдэх нь шүү баар хэрэглэгдэх нь төрснөө дараа бол арсыг маш гоё юм толгоор тунгалаг харагдуулж өгдөг хөрөө ер нь шар суртай кремнүүд ихгүй арсыг тунгалаг толгоор харагдуулж өгдөг за тэгэхээр бас дэлгэцэн доор гарч байгаа утсаар бас холбогдоо дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой байгаа үзэгчтэй тэгэхээр нэвтрүүлэг маань үргэлжилж байна нэвтрүүлэгтэйгээ хамтагаарай Би хос шага салунаас ирлээ. Тэгэхээр яг одоо Rich Day Beauty нэвтрүүлэг фитнесээс танд хүрэх болно. Ингээд хамтдаа харцгаая. Шо? Сайн хийж байна. Сайн хийж байна. Тэ? Статистик хэлээ. Яг ингэж change out-ийг асуулт хийсэн байна. Хамтдаа ингэж сандаад байна. Дааж тэгээд хамтдаа нэгжгээд энэ их хөдөлмөр маань өөрөө болчихсон гэхээр ингээд хасахгүй. Би нөө чамдаг гой бүтээгт хэлээ. Яра? Энэ яг манай ээж. Би их чамд амтлуулаа гэж өдөр өдрөө айдэрсэн баггүй. Яч юм гоё амт. Тэгэхээр өнөөдөр хийсэн хоёр сарын 23 цагийн хөдөлгөөн байна. Үгүй эсвэл үнэхээр тийм биш. Гадаа тэмшил одоо ондоод ярмаг. А тэгэх юм бол хин нөгөө нэг хүнстэй өвлөлтгөө. Тэгээ нөгөө цэвэр жимсээр нээдэг. А тэгвэрш сахарыг бол нөгөө зүгийн бал. Тэгээд одоо миний шүүс гэхээр зөв хэмжээг сахар агуулдаг. Тослоггүй болохоор ямагш таргалуулах тийм байхгүй. Тэгээд одоо бид шиг ингээл нөгөө өдөржин фитнесээ гээд ингээд шатааж байгаа бол хамстай бид нэр санагдаж штэ. Тийм бүр харин тийм
нэмэгтэй тэнгууд эдий гэхээр хараа хөдлөрөн байх болчихдээ. Энэ нь яг тийм эрчүүд артын нэг харалта. Юу нэг нь витаминдэр аймих байлаг. Тэгээд нөгөө нэг одоо тослогийн хөвнөлөхөр нэлээд аваад тэр юус ингээд өнөөдөр хоёулын нэг талын гэл калорт л юмсан ямар ч нөлөө үзүүлэхгүй гэсэн. Тэгээд аймаг гоё дээрээс нь үндсэн үйлдвэрлэл. Тэгээд наа чим болохоо бүрдсэн тань аваад. Тэгээд болохоо гүзээлтэнтэй. Тэр гоё. Одоо өөр нэг төлөв зүрчтэй төрлөөтэй. Тэгээд өөдөр бас чам хабуул цагаан байгаагүй. Тэг айгүй гамцтай. Бас яг одоо ингээд тасгалын дараа алууцах үед тэг ингээд нэг зарим үед амар гоо сэрүүцэл. Тэг ингээд би сэргээд чи айгүй голчдаг. Тэгэхээр хэрэг. Тийм үү суул амттай болох гэж байна. Айгүй гоё. Часын сүм яг тийм. Хабуул яг чимсэрэ. Тэг ингээд гүцэлсэн бүр айгүй гоё. Нөө гүзэлтний хар өрүүд өгдөг штэ. Тэр өртөө өгөө чаардаа. Тийм баа. Гэт нөө гүзэлтний хар өрүүд ээ. Тэгээ бид бүр яг тэрвч юм сэрэн шахаж идэг. Тэгээ нэмэлт төртөдөн зүгийн баал нэмэгний шүс гэл. Тандаа тэрвч ортог. Тэгээ бид нар ч бас нэмэгтэй ус мус их уудаг штэ. Тэгээл бас тэр болгоо тэг өдр болон зүгийн баал гэ бид хэрэгтэй зүйлээс авч чаддггүй. Жимс бас тэр болгоо бас авч идэж чадахгүй. Лугаа бүөрлөн гүзэлтгэн тэ. Тэгээ чи тэр бүлэн болгоны энийг дараас авч болох юм гоё зармаг. Тэр ч амтлуулаа гэдэг айдарсан. Өстой гоё юм бэ. Өстой гоё юм гэж жалаа. Би фитнес хийхээр ер нь дасгал хөдөлгөөн хийгээд ирэхээр ер нь өсөөрөө тий. Ер нь ирэхээ. Витаминуудаа бид нар алдчихээд гэж тий. Тэрийг бас давхар нөгч юм шүү тий. Тий, ер нь ирцээ бол яг тийм ч нөхөн. Лугаа өглөөний дасгалын үе бас яг зэгдэг гэж. Яа багшаасан ч гэсэн хайхгүй. Яг өглөө нөгөө дасгал хийдэг ч юм уу ингээд би нэг фитнес хийдэг хүмүүс ирцээ аягүй халддаг юм байна л да. Оройнхоос илүү. Тий, уутаа энэ өөр ирцгийг нөхөх амцны жимс салаа. Тэгээ бас нэг орой унтхын юм ч юм уу бас нэг юм амттай мэт мэт байдаг шүү дээ. Тэгээ хөвч рүү явах гээд ингээд хоол идэхгүй ингээд бас сайта барай тийм. Тэгээ бас нэг орой ингээд хоолны дараа ячихсан аюул гой. Эсвэл хоолны дараа нэг тийм жимс идэх мэт мэт шүү дээ. Тэгээ нэг тийм амттай гэж ялуу чинь тэгээ чи тэрийг орлуулж болох гой тайрны юм лээ. Тийм байх. TV pops. Тэгээ TV pops. Хоостой гой юм байна. Үзэн зүйл бүрэлдэхүүнтэй оранжтай гэсэн. Тий, оранжтай. Оранж нь бас аягүй гоё нөгөө нэг зүрчгийн талстууд бас байж тээ. Яг ингээд нөгөө нэг зүрчний яг зүрчэж байгаа юм шиг. Тэр гоё юм тестэ. Стаана наа. Энэ супер. Яг юм зүйл. Яа, бүх цагт хорийн бэлээ. Тэр нөгөө нэг хит нэлээ мэдэж чаддаг юмсэ гэж шүү. Зарим нь одоо зөвөр одоо турх зорилттой бичсэн нэлээ зарим гоё гэж шиг тийм биш. Одоо тийм гоё чисээс амтай бас тээ. Амьдрал хэсэг. Тэгээ бас нэг дээрэс нь энэ хүнсний нэмэлт дагуулаагүй. Нэг бичүүлэг тогтворжуулагч гэдэг чинь бол өнг бутаг амт оруулагч үуч байхгүй. Тэгээ яг юм зэрэг. Тэгээ нэг органик натурал бүтээгдэхүүн учраас нэг цонхтой байдаг. Биш нэг бутагч үуч цагуулдаг болж ирсэн. Бас савлгааны үед бас тийм байдаг. Стэ гоё. Үгээр гоё. Доос өрөвчээс тав. Тийм байна. Тот цаа, нэг бүгд юм мэдээд нэг амттай муу маарэ нэг цаг яшигдээ. Тэгээд. Гүн дараа бүгд ажилласан юм бас нилээд ийг аварч байгаа юм байна шүү дээ. Тэгээд хагаар аваа. Юу нь бол бодо бүтлгүй дэр хэлээр гэж байна шүү дээ. Аа тийм, байрныхаа доотын хөлхөөс орол. Одоо нэг фитнесээс манай хайвыг сонирхч яана л та. Ядаа нэг нэг тийм таргалуулдггүй. Тийм аа амттай бүтээгдэхүүн дээр хүмүүсийн хэрэгцээ юм болсон. Тийм болохоор фитнес уудс бид нар хандаж хамтарч ажиллаж байгаа. Одоо нэг хоёулаа хин явьж байгаа HR фитнес бас судалдаа гэж байгаа шүү дээ. Тийм. Танаас хэлийн масч хоо. Та фитнесээ хийснийхээ дараа ер нь ямар хүнсний зүйл хэрэгдэг вэ? Ундаа, ус юу хэрэгдэг вэ? Ер нь дэндээр нь энерги сайтай л чипс ногоо хэрэгдэг шүү дээ. Тэ. Та ийм зарим амсаж үзсэн үү? TV pops үзсэн үү? Ер нь ямар санагдчихлээ? Яг дэлхийд хийсний дараа ам жоохон хатах тэгээд ер нь жимсний зарим болохоор ер нь бид ер нь зүгээр юм санагдсан. Аль төрөлтөнд дуртай вэ?
бүрэл зүнтэй, жүржтэй, гүзээлцгэнтэй. Гүзээлцгэнтэй. Аха. Сайн байна уу? Танаас хэдэн зүйл асуух вэ? Сайн байна уу? Та ер нь фитнесээр хичээлээ хэдэн жил болж байна? Нэр хугацаа өнгөрч байна. Яг одоогийн байдлаар сар болж байна. За би фитнесийн багшаа ингээд суралцдаг, суралцагч. За ер нь фитнес хийсний дараа дасгал хөдөлгөөн хийхээ дараа ер нь юу хэрэгэлдэв гэж бодсон юм? За мэдээж хөтөн ус тийм ээ сэрүүцэх тал дээр ерөөд анхаардаг байгаа. Та энэ TV Pop-ыг амсаж үзсэн үү? Мэдээж үзсэн байгаа. Аха. Ер нь аль төрлийн дуртай? За бүрэлдэхүүнтэй төрөл надад таалагдсан. За тэгвэл тань бүрэлдэхүүн гэх юм үү? Танд ер нь ямар санагдсан бэ TV Pop-ыг сэтгэлээ? Маш гоё санагдсан. Яа тэгэхээр энэ нэг бидний идэгэд илүү их сэрүүцгээ тусалж исэн. Нэг тийм нялан амт байхгүй. Тэгээд дээрэс нь хүнсний нэмэлтгүй, таргалуулахгүй гэх юм. Яг зөв. Тэрдэн бидний одоо дасгал хөдөлмөнд аягөх цогцож байгаа даа. За баярлаа. Баярлаа. Амжилтсэн. Сэмэн оо хитэ асуулт асуух гэсэн. За. За. Фитнесээр хичээлээ дасгал хөдөлгөөгээд ер нь хэр хугацааг өнгөрөөж юм бэ? Ер нь бол их удааг байгаа. Гэтэ бас яг өрөөгөө жөөгөөд явчихна. Ер нь бол жин хасч байгаа тий. Жин хасна галбар чинь. Ер нь фитнес хийсний дараа дасгал хөдөлгөөний дараа юу хэрэгэлдэг вэ? Хамгийн түрүүнд шингэн юм амьсгал хэрэгэлдэг. Тэгээд витаминлэг одоо жимс ч юм уу тий ногоо ч юм уу тэр зүйл яваа хэрэгэлдэг. Бид ер нь амттай юм идмээр санагддаг тий. Аптет ер нь нэмэгдчихдэг штэ тий. Аа яг тэр талаараа ер нь айгүй. Тэгэл ер таа гэл хард нь штэ. TV Pops гэ зармаг байна. Энэ болохоор хүнсний нэмэлтгүй амттай ч гэсэндээ одоо таргалуулахгүй гэсэн үг юм байна л да. Тэгэхээр энэ зармаг бас амсаж үзээ сэтгэлээ хэлэхгүй. Энэ болохоор жүрчтэй төрөл нэм байна. Дээрээс нь амин дэмтэй, витаминтай задлаад амсаж үзээ сэтгэлээ бидэнтэй оолцооч. Ямар бай нам? Яг тийм сэрээ. Айгу гоё тийм. Тийм, яг сэтгэл хөдлөмөр. За, баярлаа. За, баярлаа. За, өдөртэй дөнгөж сая амтлаг натурал жимстэй заримтай танилцлаа. Тэгэхээр хаврын энэ дулаан орж байгаа өдрүүдийг амтлаг хөгжилтэй өнгөрүүлцгээе. За одоо ингээд би яг одоо студи руу явж та бүхэнтэйгээ органик гоо сахны бүтээлүүнийг талаар бас зөвлөгөө мэдээлэл өгөх болно. Ингээд студиэр оллоо. Араминд таны гоо сайханд хэрэгтэй мэдээлэл хүргэдэг Rich Day Beauty нэвтрүүлэг шинэхэн дугаараа танд хүрэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр өнөөдрийнхөө дугаараар танд бид яагаад яг одоо органик гоо сайхны бүтээгдэхүүнийг сонгох хэрэгтэй болсон талаар мэдээлэл хүрэхээр зочныг одоо урьсан байгаа. Тэгэхээр за мөн өнөөдрийн дугаарыг та үзснээр 5 азтны 1 болж бэлэг авах боломжтой байгаа шүү үзэгчдээ. Тэгэхээр нэвтрүүлэгтэйгээ хамтаагаараа за ингээд студид урьсан зочноо танилцуулъя. Тэгэхээр Инару Биомедикал компани захирал Сарангаа хүрэлцэн ирсэн байна. Танд арай мэдэргий. За арай мэдэргий. Та бүхэнтэй арай мэдээ хүргэе. За тэгэхээр өнөөдөр бид хоёр органик гоо сайхны бүтээгдэхүүн, органик ер нь эко бүтээгдэхүүний талаар ойлголтыг үзэгчдэд хүргэх гэж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь органик бүтээгдэхүүн гэж яг ямар бүтээгдэхүүн бэ? Энэ талаар ойлголтыг яг өгөхгүй. За ер нь одоо органик эко байгальтай ээлтэй гэдэг ойлголтууд ганцхан Монгол төдийгөө дэлхийд тахна одоо маш их хүч төрж байгаа. Тэгэд энэ маань өөрөө одоо юу гэдгийг нэг тренд маягаарч шүү дээ. Эсвэл одоо брэнд маягаарш энэ өөрөө яг бодит хүний шаардлагаас одоо гарч ирж байгаа гэсэн үг. Өнөөдөр одоо яг хэдлэгийн тахна мас үйлдвэрлэл маш их хөгжөөд за энэ маань өөрөө маш олон одоо бүтээгдэхүүнээр орлуулах ч гэдэг юм уу эсвэл маш их хэмжээний хими одоо бүтээгдэхүүн орц найрлагатай тий синтетик хими орц найрлагатай бүтээгдэхүүнийг хэрэглэх болсонтой шалтгаалаад маш олон одоо хөвчлөлүүдийг бас үүсгэж эхэлж байгаа. Тийм учраас яг органик гоо сайхны бүтээгдэхүүн гэдэг нь болвол одоо байгалийн гаралтай
органик хэрчилгээтэй түүх хийдүүдийг ашиглаж одоо цэвэр яг байгалийн аргаар нь үйлдвэрсэн бүтээгдэхүүнүүдийг бол хэлж байгаа. Аа тэгээ тэр дотроо мэдээж органик, натурал, тэ эко, байгалийн цэвэр гих мэтлэн бас өөр өөр маш олон хэллэгүүд байдаг. Аа органик гэдэг маань бол ерөөсөө 100% цэвэр одоо байгалийн түүх хийдэг ашиглаж хийснээр бол ялгаатай байдаг. Эко гэхээр яг энийг бол бүгдийн л бараг хүмүүс нэг гэж ойлгоод байдаг. Тэгэхээр эко, натурал гэдгийг хоёр яг өөр дотроо маш олон ялгаатай. Аа одоо натурал гэдэг хэлэх юм бол одоо натурал аргаар гаргаж авсан химийн бүтээгдэхүүнийг хэрэглэдэг. Тийм жишээлбэл одоо бидний өдөр тутамд хэрэглэдэг тоснууд байж гэдэг тийм. Аа бас тийм натурал аргаар хийдэг брэндуудаас байдаг. За югдгийн байгалийн гаралтай гэдэг тэлэр тухайн бүтээгдэхүүний орцод ямарваа нэгэн байгалийн гаралтай түүхийд ороод явах бас. Аа түүнээс шүү яг 100% биш гэж байна шүү дээ. Аа тэгэхээр органик гэдэг маань ерөөсөө 100% тухайн бүтээгдэхүүнд бүх орсон орц найрлага нь өөрөө байгалийн гаралтай одоо цэвэр бүтээгдэхүүнүүдээр хийсэн гэсэн одоо ийм утга агуулдаг байна. За тийм байна. Тэгэхээр органик гэхээрээ яг 100% байх нь шүү дээ, тийм ээ. А тэгэд бас органик дотооддоо ч маш их нарийн шалгууртай байдаг. Одоо манай Монголд маань бол худалдаа аж үйлдвэрийн танхимаас ингээ органик хэрчлэг олгодог болчихсон. А ер нь бол олон улстай бол нөгөө органик одоо жишээлбэл энэ зүгийн лавыг бид нар ашиглаж бүтээгдэхүүн хийж байна гэхэд тухайн одоо зүгийн өөрөө ямар орчинд байгаа юм тэр одоо ямар цэцгнээс одоо тоосон тэр өөрөө органик юм гэдэг бүр тэгж хүртэл явдаг гэж байна. Тэгэхээр одоо энэ маань өөрөө маш нарийн одоо шинжилгээ ухаан болоод дэлхийн тахнаа бол маш нарийн стандарттай болсон гэж явдаг. Тэгэхээр өнөөдрийн байдлаар Монголд одоо гэр ах уу те одоо гоо сайхныхаа бүхий л бүтээгдэхүүн бие арчилгаа гэдэг бүхий л бүтээгдэхүүн органик бүтээгдэхүүнээр солих боломж юу нэ өнөөдөр бидэнд байгаа юу? За ер нь бол маш их хүний одоо бид нар мэдээд эхлэх юм бол сонголт хийхэд амархан болоод эхлэх юм байлээ. Зүгээр одоо бид нар одоогийн бидний хэрэглэж байгаа зүйлсийнхэн одоо орц найрлага бидний бид үзүүлж байгаа нөлөөг яг 100% мэдгүй байгаагаас бидний органик бүтээгдэхүүн хэрэглэхгүй байх одоо юу их үүсдэг. Монголд маань бол яг бид нар ингээд органик бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд эхэлсэн цагаас хойш бол би ерөөсө 100% бүр Монгол хүмүүстэй бүр зориулад тий яг ингээд органик бүтээгдэхүүн хэрэгэлдэг бүр ингээд юм үндэстэн болгоч биднэрт боломж тэр байгалийн нөөц нь бол байгаа гэж харж байгаа. Тэгэхээр бол яг энд бол нийгэмдээ хүмүүстэй ойлголтыг нь зөв өгөх тий тэрийг нь бол маш ялангуяа манай брэндийн хувьд бол хоньны сүлэрээ адууны тасараа гэд тий яг энэ бүтээгдэхүүнүүдийг хийдэг. Гэтэл бид нар яг нөгөө өөртөө байгаа одоо Монголд байгаа тэр том их баялагийг тий тэр их одоо их үүсвэрийг мэддгөө учраас яг энэ хоньны сүлний хийсэн одоо савн байж гэдэг юм уу тий эсвэл энэ тос маань ач холбогдлын бас тэр олон мэддгөө. Тэгэхээр энийгээ бид нар мэдээд мөн энийг их хэмжээгээр өвлөрлөөд ирэхэд бол маш их боломжийн одоо үн өртөгтэй тий хэрэглэх бол боломжтой. Тэгэхээр ач холбогдлыг таниулахын тулд эхлээд бас хортой үр дагаврыг бас таниулах хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр бидний ер нь бол бүхэл хэрэглэж байгаа одоо жишээлбэл нүүрний будагнаас ахуулаад тийм ээ арьс арчилгааны бүтээгдэхүүнээр бүхий л бүтээгдэхүүн химийн арилга байгаа. Тэгэхээр энэ химийн арилгатай бүтээгдэхүүнийг одоо олон жилийн турш амьдралынхаа туршид хэрэглэснээрээ бид нар ямар одоо хортой одоо үр дагаврыг өөртөө одоо учруулж идэм болоо энэ талаар. Одоо яг химийн арилга дотроо бас олон төрөл байдаг. Яг тэрнийх нь хугацаа уурцгач, гармоны найрлага гэлээ. Маш их байна. Тэрийг одоо синтетик гэж гарлаа. Одоо энэ мөр байгалийн аргаараа гараагүй химийн нэглэл гэсэн байхгүй юу? Байгалийн аргаар гаргаагүй. Одоо юу гэх юм халцаар гаргаж авсан бүтээгдэхүүнүүд. Тэгэхээр тэр маань өөрө байгальд байдаг юм, өөр хүний биед шингэдэггүй гэсэн үг байхгүй юу? Одоо хүний биед угаасаа байдгүй юм. Ингээнээр ойлгох юм. Ингээнээр ойлгоход бол бид нар хэрэглээ буцаагаад одоо бидрийн биед ямарваа нэгэн одоо өвчин болж үүсдэг ч гэдэм үү. Байгальтаа ч гэсэн шингэдэггүй. Синтетик химийн хортой химийн бодисууд бол байгальтаа ч шингэдэггүй, хүнтэй ч шингэдэггүй. Ийм одоо хортой зүйл эдэг. За үүнээс болоод за хамгийн наад жарахад бол бидний эрүүл мэндэд одоо сэрүүн нөлөө үзүүлж байгаа маш олон хүн өдр харшилтай болчиход байна тийм ийм бүтээгдэхүүнээс харшилдаг ийм юмнаас харшилдаг гэл дараа нь харшилт гэдэг юм чинь өөрөө идэгшгүй одоо их тархтааны хит идэгчл гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр ингээд нэг юмнаас харшилтай юм шиг байжна дараа нь өөр нэг юмнаас төрөл нэмэгдээд ингээд явдаг. Тэгэхээр энэнийг бас үүсэт байгаа шалтгаан бас юундаа байна вэ гэд. Тэгэхээр өнөөдөр бид нар ч нөгөө хитрхийх
одоо зөвхөн гоо сайхандаа ч юм уу. А за бид нар миний ойлгодгоор бол гоо сайхан хүний дотоод бас гэх юм уу. Эрүүл биед гоо сайхан өөрөө оршдог юм шиг санагддаг. Тэгэхээр бид нэр хүчээр одоо их арьсыг цайруулах гэж үздэг ч байдаг юм уу тий. Арьс цайруулагч бодсод тай бүтээгдэхүүн ингээд ашигладаг. Гэтэл нэг одоо 7 оны дотор ч гэдэг нь 10 оны дотор ингээд өрдөнгөө өгч ин гой гой гэе бодож байгаа боловч цаана нь одоо бид нар тэрнээс илүү үн цэнэ алдчихийдэг. Тийм учраас одоо би яг энэ талаар судалгаа хийж явахдаа бол маш их гайхаж байгаа байхгүй. Яагаад тэгэхээр нөгөө хадгалагч парабен гэж бодис байна тий. За трикласан гэдэг ийм бодис шүдний оонд агуулагддаг. Гэтэл энэ бодисыг одоо арьсан төрхийг одоо арьсанд хөрхийг хоригласан ийм орц нарилаг бидний шүдний оонд орцсон байж байгаа тий. Гэтэл бид нар юу гэдгийг арьсандаа төрөхөд хортой гэж баталгаажсан юм амдаа хийж байгаа. Амдаа хийж байна шүү дээ. Амдаа хийж байгаа. Тэгээд анх ингээд энэ талаар сонсчод би итгэхгүй. СН нэрчлөө ингээд яг ийм олон улсын нэвтрүүлэг ингээд үтчихсэн байхгүй. Хамгийн анх тэгж мэдээлэл авч хахад бол тэгээд бас нэг тэрэг бол өмнө нь ингээд нэг нэвтрүүлэгээр хальт ингээд сонсоод өнгөрдөг гэхээс ш. Яг ингэж оо хүүхдтэй болсныхаа дараа яг ингэж анхаарч хийж байхгүй. Хүү үнэхээр тийм байх юм бахта гэж бодож хэлж байгаа. Тэгээ яг ингээд нэвтрүүлэг ингээд үтсэн чинь трикласан SLS хөөсрүүлэгч бодис тий. Аа цайруулагч бодис. За тэгээ хадгалагч бодис гэдэг ингээд маш олон бодисуд бидтрийн хэрэгэлдэг гоо сайхны бүтээгдэхүүн, цэвэрлэгээний бүтээгдэхүүн, ахуйн бүтээгдэхүүн тэр байтга хүүхдийн болон жирэмсэн эхчүүдийн бүтээгдэхүүн дотор орсон байж таа. Тэгээ тэрийг яг ингээд дараа нь орцын ингээд уншихад зарим компаниуд бол байдаг. А зарим компаниуд байдаг хэрнээ тэргийн орцондоо бичдэггүй. Гэх мэт гээд ингээд үлдээсэн байдаг багч шээ тэ. Тэгэхээр мэдээж ингээд уулс орон болгоны одоо стандарт нь өөр тэ. А тийм учраас ингээд нөгөө бичих шаардлага тавьсан байна байхгүй байна гээд өөр өгдөг. А ер нь бол яг Европын холбооны улсуудад бол яг энэ тал дээр илүү одоо юу хийм одоо нэгтний ба сайн та хийсэн байдаг гэж хэлэхэд бол болно. Яг энэ талар мэдхэд бол маш их хэмжээний одоо одоо хорт тавдар үүсгдэг тийм амаа озны хорт тавдар үүсгдэг арьсны харшил үүсгдэг гэд маш олон юм бодисууд бол бидний бүтээгдэхүүнд байдаг. А гэхдээ яагаад энийг хүн хэрэглээд байна вэ гэдэг байна шүү дээ. Жишээлбэл үнэхээр тэгэж амар хорт тавдар үүсгдэг юм мэддэг л юм бол тэр чинь ингээд вообще үйлдвэрлэх хэсгүй юм биш үү гэж номер нэгт бодогдож байгаа байхгүй юу? Тийм шүү дээ тийм. Тэгээд ингээд судлангуу тэр нь ямар байдгаа гэхэлтер тухайн одоо тос байлаа гэж бодоход тухайн тосонд орсон тэр хэмжээ нь өөрөө баг тий. За ингээд нэг удаа хэрхэлэхэд бол хүний арьсанд ямар ч одоо нөлөө үзүүлэхгүй гэдгийг одоо хэлдэг. А гэтэл бидний өнөөдөр жишээлбэл гэртээ ингээд үзэхээр хэдэн 10 төрлийн тий хэдэн магадгүй 100 төрлийн бүтээгдэхүүнэд гэрээр дүрэн байждаг байхгүй тий. Аяга угаадаг, байрдаг эсвэл одоо бид нар тас хэчил хэдэн төрлийн тас хэрэгждэг үү тий. Тэгэхээр тэр олон юмнууд ч ингээд олон нэгдээд дээрээс нь өдөр тутмын өдөр биш тий. Өдөр тутмын байнга ингээ хэрэглээд ирэхэр хүний эрүүл мэндэд нөлөөлөлт эхэлдэг. Ийм одоо нөхцөл байдал бид нар бас байдаг юм байна гэдгийг бас үзэгчд маань ойлгож авсан баг тийм ээ. Тэгээ энийг бол бас ингээ дахиад яг их сурулжаасан өөр ингээ судлаад эхэлэхэд бол бүр одоо гайхмаар ийм одоо хортой зүйлүүдийг бид нар өөр өөртөө эрүүл мэндэд мөнгө төлөөд тий. Ахаа хортолж идэг тий. Тийм юм бол байдаг юм байна тий. Тийм учраас бид нарыг худалдаж авах гэж байгаа бүтээгдэхүүний зөв сонгох нь маш чухал. Тийм байна. За тэгэхээр органик бүтээгдэхүүн хэрэглэх яагаад шаардлагатай байдаг талаар сая бол товчхон бас жоохон ч гэсэн ойлголт өгсөн баг тийм ээ. Тэгэхээр өнөөдөр хоёулаа Inaro брендийг бас онцолж байгаа тийм ээ. Тэгэхээр Inaro брендийн талаар хизээ үүсгэн байгуулагдсан бас товч бас танилцуулсан зүйтэл. За Inaro брэнд маань 2016 онд үүсгэн байгуулагдсан. 2016-наас хойш одоо яг шинэ бүтээгдэхүүн гаргах үйл явц, үйлдвэрлэлийн үйл явц гэдэг өөрөө маш удаан үргэлжилдэг. Судалгаа, шинжилгээ гэх мэт. Шинжилгээ, ялангуяа туршилт маш их удаан явагддаг. Энэ чинь хүний арьсанд хэрэгжилж байгаа бүтээгдэхүүн учраас одоо арьсанд үзүүлэх нөлөөг энэ үзэн, за хадгалах хугацаа нь жил 2 жил гэж тавьсан бол яг тэр хугацаанд хадгалж үзэн тий. Гэх мэтчлэн одоо маш их шинжилгээ туршилтууд хийгдчихэж яг эцсийн бүтээгдэхүүн гарч ирдэг. Тийм учраас 2016-наас хойш бид нэр үйл ажиллагаа явуулж агаад бүтэн 2 жилийн дараа брендийн нээлтээ хийсэн. 2017 оны сүүл буюу 11 сарын 18-нд нээлтээ хийгээд одоо ер нь жил гарангийн хугацаатай үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд одоо жил гаран болж байгаа хэд 23 нэвтрүүлгийн бүтээгдэхүүнтэй. Сая 2018 онд худалдаа аж үйлдвэрийн тахимаас экологийн цэвэр бүтээгдэхүүн үйлдвэрлэгч шилдэг компаниар тодорсон. Тэгээд одоо бид нар маш их баяртай байгаа. Ягаад гэвэл
одоо Монголын ингээл бүхэл том компаниудаас тэнд одоо оролцоо шагнал аваад ингээ авч ирсэн. Тэгээ бид нар нөгөө шинэхэн эхэлж байгаа хүмүүсийн хувьд бол бидний хийсэн ажлыг одоо маш их үнэлжтэй урам зориг хүсэн ийм явдал болсон. Тэгээ бид нар одоо маш их баяртайгаа. Тэгээ цаашдаа хамгийн гол нь илүү чанартай хийх те илүү чанаржих тал дээр одоо илүү хариуцлагатай анхааралтай байх хэрэгтэй гэдэг дээр бол одоо ойлгоод ингээ явж байгаа. Тэгэхээр түрүүн хоёулаа органик 100% гэсэн одоо тодтголтой бүтээгдэхүүн талаар ярьсан тийм ээ. Тэгэхээр Инаро брэнд маань яг тэр тодтголтой орох уу тий? Инаро брэнд маань яг худалдаа үйлдвэрийн танхимаас органик гэсэн гэрчлэгийг бүтээгт яг бүтээгтэн болгон дээр авдаг. Тэгээд адууны тос болон энэ органик цэвэрлэгчдээр авчихсан байж байгаа. Юу нь бол бүтээгтэн тос бороос нь бас авах ёстой. Тий. Гэхдээ яг Инаро брэндийн бүтээгтэн маань одоо бүх бүтээгдэхүүн маань 100% органик одоо зарчмаар хийгддэг. Зарчмаар хийгдгээс гадна нөгөө экологийн цэвэр үйлдвэрлэл боيو манай үйлдвэрлэлээс хог хаягдал гардаг. Одоо анзаарвал манай одоо ихэнх дахин боловсруулагдсан цаасуудыг ашигладаг байх жишээ те. Наазах нь пластик сонгохтой өртөл байгальтай илтэй пластик сонгодог. Тэр нь өөрөө бүр хүнсний зэрэглэлийн пластик бэжиж одоо хүний арилгуу тий аюулгүй ийм одоо шаардлагуудыг бол бид нар яг өөрөө өөрсдөө тавиад явдаг. Тэгээ бас энийхөө хүчинд бас тэр шагналыг авсан болов уу гэж бас бодож байгаа. За тэгэхээр бид бүхэн Инаро брэндийн дэлгүүр дээрээс болон одоо үйлдвэрлэлийн процессыг бас харуулсан сурчлагыг бэлтгэсэн байгаа. За мөн яаж хэрэглэх зааврыг бас бэлтгэсэн видеог бэлтгэсэн байгаа учраас эдгээрийг үзээд эргээд студидтэй олцоцгаая. Зарэчти бити нэвтрүүлэг Инаро брэндийн дэлгүүр дээрээс танд өргөжлөө хүрэх гэж байна. Тэгэхээр Инаро брэндийн дэлгүүр маань та бидний хэлж зарьснаар хүнсний татвар дэлгүүрийн яг замын эсрэгт л за бүр тодруулах юм бол Сант Асрын яг дэрэгдэн байдгийн юм байна. За ингээ бүгд хамтдаа орцгаая. Адууны тостой саван. Адууны тос нь ханаагүй тосны хүчлийг ойролцоогоор 70% орчим агуулсан нь арьсанд гайхмаар хурдан шингэж арьсан дор тослог бүрхүүлийг үүсгэдэг. Нарийн сонголтоор гаргаж явсан түүхийг орчин үеийн технологиор боловсруулан гараагаар үйлдвэрлсэн ба эдсэнч болохоор аюулгүй саван юм. Гиалуроны хүчил, линолены хүчил ба арьсны эзэн түвшинд очиж үйлчлэх тирехосол бодисоор баялаг учир арьсны чийгийг хадгалж цусны эргэлтийг сайжруулах зэрэг гол сайхны өндөр үр дүнтэй. Хоньны сүүлэн тостой саван. Хоньны сүүлэн DCAK аминдэмүүдээр баялаг нүүдэлчин ардын онцгой бүтээгдэхүүн юм. Инаро брэндийн хоньны сүүлний тостой савн нь арьсыг зөөлрүүлж, чигшүүлэх, арьсны эдисийг нөхөн төлчүүлэх, уян хатан чанарыг дээшлүүлэх үйлчилгээтэй юм. Ганг гаатай цэцгийн эфирийн тос нь ням бактерийг маш сайн устгадгаараа онцлог юм а. Гангтай органик цэвэрлэгч. Энэхүү бүхнийг цэвэрлэгч органик шингэн нь Монгол орны хөрсөнд ургасан ганг өвс орсноро онцлог ба 100% байгалийн органик тосоор хийсэн ба ямар ч хортой химийн бодис агуулаагүй учир бүх төрлийн цэвэрлэгээ хийхэд нэн тохиромжтой. Жимс жимсг нь аяг тавах, шал тойлгээд бүх төрлийн гадаргуу цэвэрлэх ба таны болон гэр бүлийн тань арьс арчилгаа болон гэр ахуйн цогц хэрэглээнд зориулв. Органик олон зориулттай, ургамлын гаралтай, парабенгүй, өнг үнэр оруулагчгүй, байгаль орчинд ээлтэй, бактери эсрэг үйлчилгээтэй, арьс хураашлахгүй, зөөлөн бүтэцтэй. Адууны тостой тэжээлийн тос. Монгол адууны тос нь арьсны нөхөн төлжилтийг хурдасгах болон үрчлээний эсрэг үйлчилгээтэй бөгөөд ханаагүй тосны хүчлээр баялаг хүний арьсны бүтэцтэй хамгийн ойр учир маш хурдан шингэдэг онцгой тос юм. Шиа самрын тос, манго жимсний тос нь хураашсан арьсанд гүн чигшил өгч, булбраа зөөлөн болгоно. Витамин Е болон онцгой эфирийн тоснуудаар баяжуулсан уг нарилга эсийн түвшинд таны арьсыг чангалж, шаарлагтай тэжээлэр хангана. Чийгтэй арьсанд төв хэсгээс гадагш чиглэлээр жиг төрхөн иллигхийн шингээж өгнө. Нүр болон биед түрхтгэ. Жасминтай хоньны сүлэн тос.
Уг тийжээлийн тос нь энгийн болон хураарсан арьсан тохиромжтой бөгөөд арьсан шаардлагатай органик хүчлүүдээс гадна D, C, A, K витаминуудаар баялаг юм. Мөн эргэл модны тос, витамин E, зүгийн лавтос зэрэг нь таны арьсанд D зэргийн тийжээл өгч булбраа зөөлөн болгоно. Мөн жасминий эфирийн тос нь антидепрессант мэдрэлийн системд сайнаар нөлөөлөхөс гадна сэтгэл санаа тавгүй байхад тайвшруулах үйлчилгээтэй. Чадзаргантай сүүлэн тос. Эх орныхоо хөрсөнд ургасан цэвэр чадзарганы тостой уг тийжээлийн тос нь хураарсан арьсанд D зэргийн тийжээл өгч булбраа зөөлөн болгоно. Арьсан шаарлагтай органик хүчлүүдээс гадна витаминуудаар баялаг бөгөөд наргил модны тос, витамин E, зүгийн лав тос зэрэг нь таны арьсыг байгалийн хайраар тэтгэх болно. Ганг гаатай сүүлэн тос. Уг тийжээлийн тос нь энгийн болон хураарсан арьсан тохиромжтой бөгөөд арьсан шаарлагтай органик хүчлүүдээс гадна D, C, A, K витаминуудаар баялаг юм. Наргил модны тос, витамин E, зүгийн лав тос зэрэг нь таны арьсанд D зэргийн тийжээл өгч булбраа зөөлөн болгоно. Биеийн ядаргааг тайлах, арьсан тийжээл өгөх, жирэмсэн эхчүүд язралтаа сэргийлэх, хүүхдүүдийн арьсанд улаалт үүсэхээс сэргийлэх зэрэгт онцгой сайн үйлчилгээтэй органик тос юм. Шар тостой уруулын байлзаа. Шар тос нь монголчуудын гайхамшиг тос хэмээ нэрлэгддэг. А, Е, витамин, аминдимууд, антиоксидантаар маш баялаг учир уруулан Д зэргийн чигшил өгнө. Мөн нэмэлтээр цэвэр чадзарганы тос оруулснаар арьсыг тань чангалж, үрчлээний эсрэг үйлчлэгээ үзүүлэх ба арьсны өнгийг сэргэж маш сайн тийжээл өгнө. Чадзаргантай уруулын байлзаа. Цэвэр чадзарганы тостой органик уруул өнгөлөгч нь арьсыг тань чангалж, арьсны өнгийг сэргэж, Д зэргийн тийжээл чигшил өгөхөөс гадна өөр хаанч байхгүй загварлаг байгалийн өнгийг таны гоо үзэсгэлэнд нэмнэ. Уруул гоожуулагч. Бид ихэвчлэн биеийн гоожуулагч өргөнөөр хэрэглэж сурсан байдаг ч уруулын гоожуулагчийг төдийлөн анзаардаггүй. Бидний уруул нь зөвхөн бидний нүүрний харааны фокус төдийгүй онцгой мэдрэмжтэй байдаг бай. Өдөр тутмын хооллолт, ярих, үнсэг гих мэтээр гимтэж хураашиж байдаг. Уруул гоожуулагч нь хаанч хэрэглэх боломжтой учраас таны хураашсан уруулын арьсанд тусаж чадна. Уруул буюу түүнийг хүрээлсэн арьсыг зөөлрүүлэх нэг арга бол үгцэн эсүүдийг гоожуулах юм. Уруул гоожуулагчийн найрлаганд орсон орц нь таны уруулыг гүлгэр болгож зөөлрүүлэн дахин сэргийх болно. Алжаал тайлагч нунтаг. Ганг, яргуй, чацарган, овёс гэсэн дөрвөн төрөлтэй. Нунтаг хэлбэртэй тул өөрийн хүссэн хэмжээгээр тохируулах боломжтой. Орой болгон бүлээн усанд энхүү нунтагнаасаа бага хэмжээгээр хийн хөлөө амрааж байх нь таны эрүүл мэндэд тустай. Мөн вантай усандаа хийн 15-20 минут хэвтснээр биеэс хорийг гадагшлуулах, тайвшруулах үйлчилгээтэй. Тоглоомтой хүүхдийн ванны бөмбөлөг. Энэхүү ванны бөмбөлөг нь овёс, чацарган, гангтай гэсэн гурван төрөлтэй бөгөөд хүүхдийн арьсанд тийжээл өгөн тайвшруулах үйлчилгээтэй. Ямар ч хими найрлахгүй органик бүтээгдэхүүн билээ. Мөн хүүхдүүдэд хөөрхөн сюрприз болно. Ваннанд хийхэд өөрөө задран дотроос нь хөөрхөн тоглоом гарч ирдэг. Бицэн үрс маань баярлах нь гарцаагүй. Үрчлээний эсрэг серум. Уг серум нь эсийн төвшөнд маш сайн нэвтэршүүлсэн органик орцтой бөгөөд өглөө орой тийжээлийн тосны өмнө түрхдэг хөвгшрэлтийн эсрэг 100% байгалийн гаралтай онцгой бүтээгдэхүүн юм. Үрчлээний эсрэг үйлчилгээтэй арьсны өнгийг сэргээх, арьсны хорийг тайлах, нөсөө толб сэв зэргийг багасгах, чийгшүүлэх, сэргийн залуужуулах үйлчилгээтэй. Өглөө болон оройд нүрээ сайдар цэвэрлэхний дараа серумнаас 3-4 туслыг авч нүрний төвөөс гадагш чиглэлээр массажлах замаар арьсанд шингээж өгнө. Биеийн гоожуулагч. Жамс давсан хоргоожуулах шин чанартай байдаг ба өгцсөн эсийг зөвлнөр гоожуулан биеийн бохирлыг цэвэрлэж, эллэг хийснээр цусны эргэлтийг сайжруулна. Наргил модны тос нь арьсыг гүн цэвэршүүлэх, зөөлрүүлэх болон арьсны альва гимтлийн эдгэрлийг дэмжих үйлчилгээтэй. Хуурсан кофеин бодисын солилцоог эрчимжүүлж, биеэс хорт бодис гадагшилж цаашлаад цэллүүдийг арилгахад маш сайн төлөө үзүүлнэ. Танд бүтээгдэхүүний орц найрлагын талаар дэлгэрэнгүй танилцууллаа. Харин одоо хэрэглэх зааврыг хүргэе. Thank you.
За үзэгчдээр HD Beauty нэвтрүүлэг үргэлжлэн танд хүрч байна. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэг маань онцлог гэж нэвтрүүлгийг хэлэхэд хоёлаа хэлсэн тийм ээ. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийг үзсэн үзэгчид маань азтан болоод бэлэг авах боломжтой байгаа. 5 хүн азтан болох боломжтой байгаа. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгээс одоо бид нар яг ярьсан зүйлсээс 5 асуултыг бэлдээд одоо нэвтрүүлэг одоо яг дуусахад TV5 Mongolia page хуудасаар тэр 5 асуултаа асууна. Тэгээд зөв хариулсан хамгийн ихний 5 хүнд 5 бэлгийг одоо бэлдсэн байгаа. Тэгэхээр ямар бэлэг бэлдсэнээс танилцуулъя, тийм ээ? За. Мэдээж Монголда үйлдвэрлэл эрхэлж байгаа Монгол брэндийн хувьд бол бид нар 8-р нэгтгэлд Монгол хүндээ хэрэглүүлэх юмсан гэдэг одоо зорилгыг бол тавьдгаа. Энэ биеийн комд байна болохоор одоо энэ жасминтай хоньны сүлэн тос гэж байж байгаа. Манайх ч одоо их хуурай арстай хүмүүст бол их тохиромжтой. За тэгээд энэ биеийн скраб байгаа. Тэгээд скраб маань бол маш гоё. Кофета, coconut oil-тай, витамин E-тэй юм скраб байж байгаа. Ерөнхийдөө бол өгцэн арсыг гуужуулна, хор гуужуулах үйлчилгээтэй. Мөн одоо jammed tafta vani бөмбөлөг гэдэг ийм одоо биеийн арсны зайшгүй шаардлагатай дөрвөн төрлийн бүтээгдэхүүн арсан ийм багц байж байгаа. За тэгэхээр энэ багцыг маань одоо нэг аттай маань хожих нэ 40 орчим мянган төгрөгийн ийм багц байж байгаа. За дараагийн нүүрний арс арчилгааных тийм. Энэ маань бол адууны тосон ком гэж бид нар нэрлэгддэг. За Монгол яг адууны далангийн тосоор хийсэн бүтээгдэхүүн байгаа. За энэ чинь адууны тосон саван, нүүрний гой сахны саван, адууны тостой уруулын бальзам болон одоо адууны тостой массажны тос орсон байж байгаа. Энэ багцыг хэдэн хүн хожих вэ? Энийг бас нэг хүн хожно. Нэг нийтдээ ингээд 5 аттан шалгаруулна гэж бодож байгаа. Тэгэхээр бас бүгдээрд нь өөр өөр төрлийн бүтээгдэхүүн байвал зүгээр юм болоо гэж бодсон байж байгаа. За энэ бас багц байж байгаа юм сагстай. Энэ сагстай багцыг хүмүүс ерөнхийдөө нөгөө найз нөхөдтэй бэлэгдэх маш их дуртай байдаг юм. Тийм. За энэ багц маань бол төрөний хэлдэг баг одоо энэ бүтээгдэхүүнээс ихэхээс нь орсон. Одоо арсны арчилгааны биеийн арс арчилгаа. Тийм, биеийн арс арчилгааны органик саван, уруулын бальзам, мөн адууны тосон, массажны тос маань орсон. Тэгээ бүгднгээс нэм жижиг савлгаатай орсон учраас анх удаа хэрэглэж байгаа хүмүүсийн хувьд их тохиромжтой байна тийм. Хэрэглээд үзээ таалагдвал дараагийн авах боломжтой ийм багц байж байгаа. За тэгэхээр ийм одоо аттан болноо дараагийн нэг хүн байна. За дараагийнх маань бол энэ манай одоо гол одоо бүтээгдэхүүн болох адууны далангийн тостой нүүрний тэжээлийн тос маань ийм бүтэн сайсара тий бүтээн хэмжээгээр авах боломжтой байгаа. За энэ нэг автсан байхад бол 2-3 сар хүмүүс хэргэлдэг. Нүрэндээ массаж хийж хэргэлдэг. За зарим хэргэлэгч маань бол ганцхан нүүр гихгүүгээр одоо биеийн арс ашиглаханд бас хэргэлдэг хүмүүс маань бас байдаг. Тэгэхээр одоо яг энэ адууны далангийн тосоо хийсэн юм массажны тос, тэжээлийн тос юм бас аттан болох байгаа. За дараагийн аттан байна бол нүүрний серум байж байгаа. Нэг аттан байна. Энэ серумын аттан байна. Энэ гоё серумын ат. Серумыг авах боломжтой болох нь шүү дээ. За тэгэхээр өнөөдөр нэвтрүүлэг энэ төрөлд өндөрлөх болсон байна. Тэгэхээр нэвтрүүлэг дуусаад TV5 Mongolia page хуудас руу ороод лайва үзээрэй. Тэгэхээр лайваар нэвтрүүлэгээр ярьсан зүйлсээс 5 асуултыг бэлдсэн байгаа. Энэ 5 асуултанд хамгийн түрүүнд хариулсан 5 хүн энэ гоё бэлэгний эзэн болох нэ. Тэгэхээр студид маань өнөөдөр хүрэлцэрч үзэгчд маань хэрэгтэй мэдээллийг өгсөн танд баярлалаа. За баярлалаа. Та бүхэндээ сайн сайхныг хүсье. Тэгэхээр органик үйлдвэрлэл гэдэг маань өөрөө одоо эрүүл ажихай та эрүүл төрх одоо эрүүл амьдралын бас гол одоо философитой явагддаг. Тэгэхээр одоо нүүдэлч ардынхаа одоо философийн дагуу бид нар эрүүл дотроос эрүүл байж мөн гаднаас ч гэсэн эрүүл бүтээгдэхүүн хэрэглэж тийм ээ. Сэтгэл санаа, оюун санаа минь бүх зүйл минь одоо сайхан байхын эрүүлийг одоо нэвтрүүлэг үзэж байгаа бүх хүмүүстэй төвшүүлж байна. За тэгэхээр нэвтрүүлэгтээ хамт исэн үзэгчдэд баярлалаа. Дараагийн дугаараар эргэн уулзлаа. Түр баяртай үзэгчдэд гоо үзэсгэлэнгээ татдахыг. Thank you.